Сайн байцгаана уу? Де фактогоос асуу тойм эхэлж байна. Өнгөрсөн 7 хоногт Монгол улс цар тахал, улс төрийн эдийн засгийн холбоотой гол 2-3 зүйлийг товчхон хэлдэг ийм тайм байгаа. За өнгөрсөн 7 хоногт нийт 134 шинэ хүн коронавирусаар өвдсөн байна. Өдөрт хамгийн их буюу 19-өөр дунджаар гэсэн. Силинг аймаг хамгийн том байсан бол одоо Улаанбаатар 279 хүн, Силингэд 217 хүн. Хоёр хамгийн том төв болоод байна. Нийт одоо 10 кластер буюу тийм төв байна. Энэс 7 аймаг Инсаран, NCU Хөсөөт гэж бид ярьж байгаа. А шинээр одоо энэ Баянзүрх дүүргийн нэгдсэн эмнэлэг 98 онд хөвчсөн хувийн эмнэлэг юм байна. За энэ 139-өөр 134 нэмэгдэхэд ганцхан уржигдэр гэтэл 57 нь энэний хагас нэмэгдсэн байгаа. Тэрний энэ 57-гийн 47 нь Баянзүрх дүүргийн тэр эмнэлэгт тэр илэрсэн нь одоо ер нь бол ихэнх нь хавтлих гэр бүлийнхэн хүмүүсээс гэж хэлж байгаа. За ийм байдалтай байна. 605 хүнийд одоо улс орн дотроо өвдлөө. Нийт 1069 хүн бүртгэсэн, 464 нь гадаадаас ирсэн. Тэрний одоо 10 нь энэ сард хийсэн 3 нислэгээс болж 10 хүн. Нислэгээс одоо 3 хүний ийм өвчин илэрсэн байна. За Монгол улс одоогоор 409 мянган хүнийд шинжилгээ хийгээд байна. Өдөр тутмын 10 орчим мянга хүнд хийж байгаа. 476 хүн эмнэлэгт байна. 584 хүн идэгэрсэн байна. Одоогоор хүн эндээгүй. А өнөө өвцөн хүмүүсээс харин 10-22 хүн эмнэлгийн ажилтнууд байгаа нь анхаарал татж байгаа. А энэ 17 хүний 17 22 хүний 17 нь хөсвөт дээр 5 цэргийн төв эмнэлэг дээр байгаа маа. За мөн өчигдрөөс энэ бид эргээд энэ гамшигын одоо энэ байдал чинь одоо улаанаасаа улбар шараасаа улаан өнгө рүү шилжсэн 2-7 хоногоор 1 сарын 6 хүртэл ингээ буцаад бүрэн хөл хорионд орж байгаа. Тодорхой зөвшөөрөгдсөн машинууд тодорхой салбарын ажилтнууд л явж болж байгаа. За өглөө ороод энэ тийм дээр явж байгаа. Тэгэхээр энэ 7 хоногт анхаарал татж байгаа гол асуудал бол энэ эмнэлгийн газрууд, ялангуяа энэ үндэсний халдварт өвчний үндэсний төвд болж байгаа үйл явдлууд. Энэ бол одоо ариун цэврийн байдлыг хахахгүй байна гэж тусгай шинжилгээ судалгаа хийсэн хүмүүс хэлж байдаг, дүгнэлт гаргасан байгаа. Ер нь бол Монголд энэ олон улсын эмнэлгийн стандартыг одоо хангасан барилгын тун цөөхөн. Энэ бол 40 жил байс 40 жилийн өмнө барьсан байшин дулаалга тааруухан. За тэгээд одоо нойлын өрөөгөө олон эмч нарын ч гэсэн эмнэлгийн ажилтнууд ч гэсэн өвчтэй хүмүүс ч гэсэн ингээд хуваалцж байна гэдэг ийм дүгнэлт хийсэн байлээ. Энэ тав хүс нийгмийн сүлжээгээс харсан баг. За эдийн засгийн хувьд зөндөө олон хүмүүсийн хувьд бол буцаад энэ бүрэн хаалттай байдалд бүх нийтийн бэлэн байдал дээр шилжин гэдэг бол сайхан мэдээ биш. Олон хүмүүс ажилгүй болж байгаа. Гэхдээ одоо энэс өөр сонголтгүй болж байна. Зарим компаниуд бараг 40-д хоног хаалттай байна одоо. Вакцины хувьд яриа яваалын бус торонд тариад эхэлсэн байгаа. 6 сар орчмын дараа вакцины ирэх юм шиг байгаа. Тэгэхээр хүн амынхаа 60% вакцинжуулна гэж төсөөсөн яриад байгаа. За тэр сахилгаан хог энэтэй холбоотой тэр төлбөрийг улсын компани төлөх болсныг бүгдээрээ мэдж байгаа. Энэ бол тодорхой айлуудад ялангуяа бага орлоготой айлуудад бодиттой хариулын хэмнэлт болж байгаа. Тэр мөнгө нь хүнсний авахд нэмэгдүүлэхэд хүнсний борлуулалт тэр мэдэгдэж байгаа. За гэхдээ энэ бол манай ичим хүчний нэгдсэн сүлжийн томхон ачаалал болоод Оросоос энэ ялгаагаа бид мөнгөөр валютаар авдаг. Энэ бүхэн бол манай эрчим хүчний систем ямар хэмжээнд хэврэг байгаа, ямар их
одоо сайжруулах, нэмэгдүүлэх шаардлагатай байгаа харуулж байгаа. А эдийн засгийн хувьд өөр нэг мэдээ бол засгийн газар Рио Тинтогийн шин захирлаас оюу толгойн Дубайн гэрээг цуслахыг шаардж байгаа. Шаардж эхэлсэн. Энэ Дубайн гэрээгээр оюу толгойн томоохон татварыг өршөөсөн байгаа. Мөн оюу толгойн үний уурхайн зардал хэдийгсэж байгаа тухай яриа эхэлж байна. За энэ бүхэн бол Монголын эдийн засаг бас тодорхой хэмжээгээр нөлөөлөхөр ийм үйл явдлууд болж эхэллээ. Өөр нэг үйл явдал бол тэмдэглэх үйл явдал бол энэ Ломбардийн хүүг одоо сард 16 байгаа юм байна. Энийг 3 болгож хязгаарлах хууль их хурлын гишүүд бариад өргөн барьсан байна. Энэ бол нэг талаасаа ямар хэмжээнд мөнгө хүмүүс хэрэгтэй байгааг харуулж байгаа. За нөгөө талаасаа энэ нөхцөл байдал дээр тэгээд хамгийн их одоо ямарваа нэгэн ломбард болохоор чинь ямарваа нэгэн юм шаардахгүй хөрөнгө авбал мөнгө өгдөг юм систем. Тэгэхээр энд бол Монгол улсын санхүүгийн эдийн засгаа санхүүжүүлэхэд ясаар их том шаардлага байгааг харуулж байгаа. За хамгийн эцэст нь дараагийн 7 хоногоос хасах 50 хүртэл хүйтрэх ийм мэдээ гараад байгаа. Яг шинэ жилийн өдрүүдэд боломжтой байх хэрэгтэй. Өнгөрсөн 7 хоногт эрүүлжүүлсэн хүмүүсийн тойрос нэмэгдсэн. Энийг бас тооцох хэрэгтэй. За юм байна. Өнөөдөр манай де фактогоос асуу тоо гэх баярлаа.